төслүүдийн гэсэн галийн албатраас чөлөөлөх тухай хуулийн төслийг бол дэмжиж байна. Энэ жил бол хэд хэдэн аймагуудад зуншлаг хэмээн байсан. Энэс болоод мал бол тарах тэвэрийг авч чадаагүй. За нэг жоохон хүсний гарт сайтай сумдууд нүүжчих буусан. Одоо тэгээ хүүтрээд ирэхээр айгүй бол энэ туурайн зууд үсэх ийм нөхцөл байд үсэж байна. Тэгээд яг дорндоос сэлэнгээс энэ төр одоо үс татчихын л та. Тэгээд газар дээрээ үсний үн нэмэгдээд идэг. Тэгэхээр энэ бол бас хөрс зэрэгэлдийн орнуудаас энэ бүсүүдээс үс тэжэл бэлтэх нь бол зайлшгүй шаардлагатай. Ялангуяа хорголжин тэжээл, ногоон тэжээл бэлтэх нь зайлшгүй шаардлагатай. Энэ үеэр бас бид нар ярьж ирсэн энэ улсын нөөцөд мах бэлтгэж ээ. Малын хорогдол их болох нь тийм учраас бас малчид маань малаа борлуулах ийм хүсэл сонирхол байна гэж. Мөн мал борлуулах ажил дээр нь бас одоо ингээд бусад аймагуудад малыг одоо хямдүнээр борлуулах ийм сонирхол малчдад байна. Өвлийг өнтөө давах ямар ч хэсэн хохирол багтаа давах үүднээс хийж байгаа алхмууд нь энийг гэж. Тэгэхээр энийг бол гайлийн албан тушаас чөлөөлөх зүйтэй. Харин энэ халдваргүй зүйлэлт ариутгал энэ ковидын нөхцөл байдал тэлэр яаж оруулах вэ гэдэг нь маш сайн тооцох хэрэгтэй. Ялангуяа энэ горны алтай алтан хэд цагийн дээр бол одоо нэмэгдсэн үртгийн албан дотор үйлчилж байгаа шүү. Тэг, нэмэгдсэн үртгийн албан дотор зүртэй ажиллах яг энэ дээр ингэж явуулах нь бас зүг зүгтэй байх. Тэгэхээр энэ бүх зүйл дээр бол бас яг цаг үеийн болсон үдэж ах юм асуудал орж ирж байна. Энийг бол бас дэмжиж байна гэж хэлж байна. За баярлалаа. Төрөж байгаа талбарт мэд цагаан сайд хилгээлээр орж иж байгаа.